28 дугаар тойрог сонгон хайрхан дүүрэгт нэр дэвших Сумиадар учрал Анужинаар сонгон хайрхан дүүргийн 21 дугаар хороо Партизаны сангийн аж ахуй жаргалан тосхтой эрэгттэй уулзжээ. Энэ үеэр тус хорооны 61 гарамт тог захилгаангүй 50 орчим айл өрх байгааг онцлоод шийдвэрлэж өгөхийг хүсэж байна. Мэргэжлийн холбооны эрэгцүү байдлын тухай хуулийг би санаачлаад их хурал дээр хэлц хэсгээ дэмжигдсэн. Мэргэжлийн нэг л холбоог нь байгуулалаа Яам энтэй л харьцна гэж хэлсэн. Та нар тэр мэрэгчлийн холбоогоор дамжуулаад асуудлаа шийдвэрлэж сүүний урамшууллын асуудлыг шийдэд яваараа л гэж би хэлэхэд. Журмын нь бас гаргаж ирж энэ сүүний үйлдвэрлэлийг дэмжих ялангуяа энэ хот тойрсон Эрдэнцэн Улаанбаатар хотыг өмнө нь одоо махцугаар хангаж исэн энэ одоо газруудаа энд ажиллаж байгаа бас улсуудаа бид нар бодлогын дэмжлэг бас үзүүлэх нь зүйтэй гэдэг байр суурьтай байгаа. Тэгэхээр энэ малчтад зориулсан хөдөө аж ахуй зориулсан даатгалын тогтолцоог сайжруулах гэдэг бол бас өнөөдрийн хүртэл тодорхой нарийн тавигдаагүй бас хууль эрх зүйн орчинд бас тодорхой бас ингэж хууль болж гараагүй байсан зүйлээ. Цангын хайрхан дүүргийн 21 дүүр хороо 6000 гаруй иргэнтэй нийт иргэдийн 90 орчим хувь нь мал бүхий иргэд байдаг байна. Өрх бүр сүүний чиглийн үнэтэй жижиг фермер эхлэгч олон байдаг гинэ. Мэргэжлийн нэгдсэн холбооны тухай хууль батлагдвал сүүний урамшууллын асуудал шийдэгдэх боломжтой. Цаашид мал бүхий иргэдийн амжиргааны асуудал анхаарлаа хандуулна. За сонгуулийн сурталчилгааны үеэр